Нөгөө ихшав гэдэг чинь юу л да? Нөгөө өндөргийн зан узраага шар усын хот байгуулад хэрэг цаана нув заллаа штэ. Тэгэхээр эрийн 3 наадмын хийсэн байна. Тэгээд нэг бүх хүн дөрүүлжээ. Нэг лам хүн дөрүүлж бүх байгальдаар. Тэгэхээр бүх лам байх одоо нэр нь би тааварлахтаа тэр 90 гэж хүн байсан юм болов уу гэж боддог. Тэр ламд бүх хүн хамтад нь өндөргийн дөрөхгүй юу? Тэр бол одоо бүгдийн шивээ анхны үүсэл. Одоо тэр наадмаа төрүүлсэн бүхий ах トゥ тэр өндөргийн өргөж шавчиж тэгсэн өргөцөөр байгаа. Тэгээд сүлдээ одоо тусгай яам, шави яам энэ гэж шанзав яам захираг гэдэг тусгай захиргаан засаг захиргааны нэг хүртэл болоод Монголд баяр зархаа тэр өвсгөлийн хойдол тэр дорнод өмнө энэ тэндгүй шави шүү дээ. Тэгээд бид дөрөв шави ихшээ бүр шавийн хамгийн гол отог нь. Тоногтой хазаач юм шигээ ханган хийцтэй Ард нь дөрвөн аймгийн чуулган чуулгах гэж байна. Дөрвөн аймгийн чуулган хотод нийлж чуулдаг. Арга үрт нь хар шар 9 хэлийн амтын цуглах гэсэн байдаг. Хар шар гэхлээр хар шар арьсна гээгүү холдоо ламд цугладаг, харанд цугладаг тийм л үү. Энэ олон хүн цугладаг гэсэн үг байхгүй юу те. Богдол 12-т бол маш олон хүн цуглана. Одоо Монгол улс тэгжихтэй цуглаж байна шүү дээ. Энэ сумны авдраа энгийн нутаг, энэ сэргэлэнгийн нутаг авдрын өөр өөдөж сөдгий за тэгээд хатуу ханхаа. Тэгээ энэ урд баян чулуу сүүж одоо өвгөн дүнэгдгээд энэ олон газар нутгаар манайхан ч одоо үлжиж хаваржиж энэгээр л одоо наад тэгээд одоо яста яваагүй чадвар байхгүй дээ энэ сумынхаа нутагт бол шар толгой гэж үе тэнд манай нэг ах гарсан ногоон довын энэ долоо аавнт гэдэг манай бас нэг ах гарсан тэр шархан эрхий толгой гэдэг гарсан олон шанд тэгээд энэ хавар лонгид нутгийг зугаалдаг анхлээд манай сэргэлийн сум маань энэ юунд тэр олон шанд гэж байгаа тэгээд тэр сэргэлийн толгой гэд нэрлэгээд анхлээ манай сум байгуулагдаж байсан. Сэргэлэнгийн нэг хэсэг нь аваан ингэрийнх гэдэг. Бид нар бол аваан ингэрийн осод. Аваан ингэр гэдэг нь үндсэндээ богдуулын ингэр. Энэ хавийн осод хэлдэг. Манай сумчин Төв аймгийн төвдөр гэдэг. Тийм л юм байна. Төв аймгийн ард түмэн, хөдөлмөрч ард түмэн бол маш тийм одоо урлаг спортын авиастай алдар цуутай тийм сайхан улсууд байдаг. Урлаг спорт, утга зохиол, яруу найргийн салбарт өндөр одоо амжилттай байгуулсан юм улсууд байдаг юм аа. Би 13 дахь Ертөнц Сүрэнго гэдэг хүнтэй анх нэг ядууны хэмжээнд ирчихсэн. Одоо 63 хүрч байна. Тэгээд өнөөдөр хүртэл явж байна. Одоо 10 жилийн өмнө Сэргэлэн сумын 80 жилийн нутгийн зөвлөлийн Улаанбаатар зохион байгуулаад тэгээд иргэд түмний хүсэлтээр нутгийн зөвлөлийн засаг дарга болчихлоо. Тэгээд 8 жил засаг дарга хийгээд мөн Сэргэлэн сумын Төв аймаг дэх иргэдийн хурлын төлөөлөгчөөр сонгогдож ажиллаж байна. Тэгээ богдуул ингэрт ирсэн манай сумын нутагт ирсэн хүмүүс хэзээ
ээж хайрхнаг яг ер нь олон домгоор ярьдаг л да. Гэхдээ ер нь одоо миний ойлгосон одоо бас яг одоо байгаар мэдж одоо ер нь ээж хайрхан бол одоо ядарсан эмэгтэй хүнд одоо би их тусвална гэж. Энэ айлын одоо ээж хайрхны ойролцоо нэг цөөхөн малтай хоёр хөгшин ганц охинтой байсан гинэлээ. Ээжээ. Таны мэрэгэн дөрвөн шагаан тохиных нь хувь тавилан яаж бож вэ да? Баахан морьтой хүмүүс аасвэ. Бурхан минь бидэнд туслаач. Тэрийг харж байна. Манай ноёны таалалд таны охин багтжээ. Таач азтай жаагунц юм да. Аваад гар. Үгүй. Ээж намайг чаашаа. Пара. Хаттан болдгоо болж байгаа шимгчин болгоно. Чамайг би зөвшөөрсөн гэж бодлоо. Миний сайхан бүсгүй санаа бүц. Хоёулаа очиж ээж чинь аваад хошуу алгасаад альж өгнө. Ойлгосноо. Ноёны хатагтайгаар одоо богцолж авч явсан. Тэгээд тэр хүн бол одоо тэр хүний газар байж байгаад одоо наашаага эргэж их одоо ээж аав их нутгаар санаж наашаа оргосон. Одоо манай энэ багийн нэгдүгээр багийн нутагт байдаг ааваад гэж хайрхан байдаг. Тэнд одоо араас нь хөөс нөгөө хяанууд нь ирж тэр одоо ихтэйг нь одоо тэнд орсон гэж. Тэгээ тэр хайрхан тэнд бий болсон. Ээжээ! Чи буудикгүй ээжээ чи алах шүү. Чиний аим ээжээ чи амнаас үнэтэй юу? Ээжийг минь тавилаа. Хөргөлч! Ээж минь та амгалан сууж байгаарай. Охин нь эндээ үлднэ. Тихаа ард олонтойгоо тантайгаа хамт. Ядарсан одоо ихтэй хүнд би тусвалж явна гэдгээ суугаагаар байхад нь толгойг нь аваад би ийм хайрхан болсон гэсэн тийм домгой би хэллээ. 96 он толгойг байсан байна. За тэрнээс хойш 97 оноос эхлээд байгаль ээж сан байгуулагдаад тэгээ одоо өв төвхийн судлаад за ээжийн энэ төв байжээ гэж ягаад ээжийн толгой хэсэг одоо хүмүүс яах вэ? Янз бүрийн усууд ингээ ээжийн толгойг дахиж бий болгосон байна. За ингээд дахиж ээжийн толгойг одоо зарсны дараагаар амьдуудаа ээжийг амьдуудаа ээж бол ерөөсөн 70 см энэ бүсдгийнээс доош бол хогшрон одоо юунда одоо хатагийн яндар одоо цай мэндэн дарагдсан байсан гэж байна. Би яг тэр үгтэй бол бай. Манайхан бол ерөнхийдөө яг одоо тэнд бол ерөнхийдөө бас одоо
юу яаж вэ? Морь унуулж байна одоо. Тэр талаар бол одоо бас дайлууг нь одоо готоос явж байгаа мөн одоо жуулчдын чиглэлээр явж байгаа улсуудад бол бас хөөрхөн тусламж үзүүлдэг манай ах бол тийм. Үнэхээр манай Түвэнгийн сэргэлсэн бол малжгүй орно. Хурдан адуутай бас түүх тусууд төрсөн. Одоо халахын жавданд холдогт 2 дугаар багт маань бол Түвэнгийн хүн тэр тусмаа сэргэлсэн, эрдэнсэн, алтан бол тархан чивангийн бий болсон. Тэгээд сэргэлсэн бол гişэний голомтны сум сэргэлсэн. Тийм ханууд хэлдэг. Тэгээд намайг өчигд бол зов зурхтай байсан. Тийм учраас аж ахуйн нэгжүүдэд хариулаад 180 сургыг санаачилж амбар эрдэнэ хулгайныхаа хийдийг наашин татаж ээж харихныхаа дээр 180 сургыг ажлыг эхлүүлж тэнгэр хайрхан зов зурхгүй сайхан мал насаж намайг өчнөөс хашвал 110 минут толгойтой болсон доо. Орон нутгад юм сайхан адуугаан дандаа 1000 хүргэж ирсэн гэдэг сайхан байна. Адуу гэдэгсээ эр хүний гуруулаагийн нэг юм тийм. Эр хүн гуруулаатай байдаг. Ер нь одоо манай сум чинь улсын хэмжээнд хамгийн олон агдууд төрсөн. Хамгийн олон цолтой уяастай сум юм шүү дээ. Улсын хэмжээнд. Яг та манай сумын ч одоо адууны дээдл бол Мишгөргийн адуу гэдэг ихэнд тэгээд Магалжгүй адуу гэж байна. Магагийн адуу гэж байдаг. Тэгээд дараа нь Одгой, Дашгой, Домноо сумдын одоо Ганжуурын сумдын Хурцгой адуудын бас орсон гэдэг. Хэмтгэхгүй адуу бол яг өөрийнх нь гаргасан төсрийг сайхан ухшил бий болгосон. Хэмтгэхгүй адууны ерөн зүгээр нэг айл татсангүй болгоноос л хордон давхалтын гардаг шүү дээ. Тийм адуутай айл шүү дээ. Би бас жаахан өнгөргөн ч юм өөрөө би нэг сайн газарганы одоо 6 гадуурыг 6 дүйд нь оруулж хуйжээ. Нэг морийг одоо гайгүй 20 жил уяад 18 та автовонд амун хүзүүлээ 20 настай их хурдад 15 тавсан та. Тэгээд яг өөрийн унган адуу Монгол адуугаараа яг ухааргаар айр түн авсан. Амны бэлэгтээ өнөө Монгол хүн амныхаа үдгээр шаттун бенчингээр гихцээр манай унаг гарвал хүлэг төрн, хүү гарвал одоо бүх төрн тэгдэг байсан. Зайлуу тэгээ тэр үед бүхэн чаяа ойлоо, хүлгэн чаяа ойлоо байсан. Тэгээд яг сүүлдээ одоо манай ахын 2 хүү бас нэгэн барилдаа тэр аймгийн зан гэдэг юм. Тэгээ манай 2 хүү улсын начин болсон. Анхт нэг одоо тэр дааган ганагийн буурал гээд хурдан их олон хурдаа дуу гаргасан буурлаацаг. Тэрийг манай Дорноо сүндэг надад адууны хөрсөнд ихийн нөгөө тэр жаал зохрын төл нотог орны ус мэд. Тэрийг анх даагууяад тэгээд тэр маань хөгтөө манай найзын авгаахын дүү жоох юм өөдгий ч унж хөсч явсан чинь нөгөөд мө даагийн маань унжхтайгаад баян булаг гэдэг хатуугийн адгаас дахиад баян булаг орчдгийг. Тэр баян булаг зөёж оронд 30-аар нь 40 км юм байна. Тэгээд
араас нь очиж аваад эхийн хөтлж очиж маргаас нь хонуулж аваад тэгээ усад 10 хэдээр очиж идэв та. Тэгээ сүүлд нь би тэрийг одоо даагаар найзтай бэлгэнд өгөө. Тэрнээс одоо усад харигдсан 10 хэд адуу гарсан. Одоо үе үеэж бас дээр үе үеэж бас өөр болчихсон юм уу? Хоолойны дараалал гэнэ юм болоо. Би нөөц хамтгүй юм даа гэдэг. Алтанаас өөр. Юу нөө? Тэ. Хөстэй адуу саавихтууд юм явд юм дөө. Заавал юм ах уу? Юм аа. Өөрөлдөж бодсон шүү дээ. Хөсөл цайтай адуу л юм дөө явд юм байна. Манай нутгийн гар чулуун тэр үгүй мал юм оруулж өгсөн. Тэр үнэ мөрөж олж. Тэгээд Төв аймгийн Сэргэлэн сумын үнэхтийн үзүүрээс удагштай авахын төрөхөд бэлэн боллоо. Өнөөдрийн манай дугаар Төв аймгийн Сэргэлэн сумын 90 жилийн ой зориулсан адуучин тэмцээнээр удагштай авахынд хүрч байна. Төв аймгийн Сэргэлэн сум хурдан хөлөгмөр өөрөө хурц адуучдаараа улстай алдартай ийм сум аа. Сэргэлэн сумын Сэргэлэн адуучууд өнөөдрийн манай түмний их нэвтрүүлэгт оролцож байна. Оннгийн аврагтэр отгнадын прумагна нөхөх там хөрсөн тэр нулимсан нэрүүсэн тэр Таны хувьд одоо олон тэмцээн оролдоо улсын аварга шалгаруулах тэмцээн аймгийн аваргаас ихтэй олон тэмцээн оролдоо амжилт гаргахад оролцож байсан. Тэг би одоо улсын аваргаас хүрэл мөнгө 2 авч байсан. Аймгийн аваргаас 3 хүрэл авч байсан. Одоо тэгээд одоо ингээд одоо өнөөдөр одоо ингээд энэ сайхан адуун дээр ирээд энэ сайхан нутагтаа ингээд энэ улсуудтай ир хөрөөд оролцсон ингээд 2 дугаар байнд орсонд их баяртай байна да. Энэ жил манай сумын 90 жилийн бас арга хэмжээ шинэ оныхоо ихэнд болж байгаа арга хэмжээ боллоо. Энэ арга хэмжээнд адуучин залуучууд маань Сумар нутгийн иргэд маань идэвхтэй сайхан оролцлоо. Тэгээд Ахмад адуучин залуу үеийн адуучид ер нь 30 гаруй залуу адуучид ер нь тэмцээнд оролцлоо. Тэмцээ сайхан боллоо. Энэ адуучин тэмцээ ер нь одоо энэ хөдөөгийн адуунд явдаг залуучууд болон хөдөө адуун болон хайрладаг улсуудын сэтгэлд хүрч чадж гэмээр одоо жилийн адуучин жил уламжлалт болгон зохион байгуулагдахаар ингэж төлөвлөд байгаа. Тэгээд мөн аймгийн аварга шалгаруулах, улсын аварга шалгаруулах адуучин тэмцээн болох юм бол одоо тэр тэмцээнд одоо чи яв би яв гэхгүйгээр одоо сумынхаа энэ ондоо шалгарсан төрүүлсэн залуугаа явуулчих юм боломжийг олгож байгаа тас ач холбогдолтой тэмцээн болж өнгөрч байна. Осон бихтэй улаг шанд хулгай зэлгий шам нохоос ир мандаг тохиромжтой газар даадуурс гэдэг. Тэгээд зуны цаг сэрүүн сайхан адуу хатан дорн салхидаг малхидаг явахгүй ус ирэхгүй хаашаал бол дахиад усан дараа шүү дээ. Ийм газар байгаа. Өвс нөгөө шимтэй. Нарийн нөгөө ондоошхна таана хүмүүс хужид давс ихтэй. Маягтай газар л даа. Хулгай зэлгий сийг шам нохоос ир. Манай Шархан нутгийнхэн ч одоо найр наадамж тийм тэрүүхэндээ нэг тийм улс байдгийг. За тэр нутагт их олон аяастан байсан. Буучин палан махван одоо сөсгө цэрэнгийн палан. Гомбожвгаа байна усаар тэр бүрвч навдрын ингри хүнэлтэй тэгтээ.
За тэгээд одоо миний багын найз бол одоо нэг хотод тоглож ирсэн. Одоо алдарч жүжигчин Даштаа, Батносон гэн Даштаа. Тэр бол хөхөө гэрлэх тоглоод тоглосон. Тэгээд одоо Манчестер урхныг Манчестер отгийн улс шүү дээ. Төссөн шүтсэн болохоор тэгдэг юм уу? Манчестер хотгийн одоо нэг Манчестер урхны юм илд байдаг шүү дээ. Бүдүүлэг харанхыг ялах соёлын илд гэж байгаа. Тэр нэг Монгол зэт шиг. Тийм ээ шүтсэн болохоор бид ч одоо манай сэргэлэн гэж соёлж уу, боловсруулж уу тийм мундаг улс шүү дээ. Шүү дээ. Лүгүүд нэг жоохон агаарт гарч нутгараа гоо богдвол одоо яг бид нэг богдуулын ардтал байна. Үүртэн төрсөн болохоор ч одоо ер нь жоохон салхичих гээд ингээд ийшээ уруудаал явчихсан. Тэгээд нэг юугаа хараа явж байгаа. Сайхан л гэдэг юм байна. Энэ манай аймгийн иргэдүүрлийн нар мэд сайхан тэргүүртэй хүмүүс бид нар ярьж байгаа Улаанбаатар хотод ер нь бүх хүн ингээ ярихад өөр аж ахуй нэгж хувь хүмүүсээс ингээ яхад бол 300 сая төгрөг амлж энэ босох төлөвтэй болцсон. За одоогийн байдлаар нь бас нэлээд цуглдсан байна. Тэгээ нэлээд цуглсан. За хийх ажлын төлөвлөгөө эднүсээ бол гаргаад заримдаа нь хэрэгжүүлээд явж байна. Тэгээ манай сэргэлэн сумч одоо хурд ихтэй. Хүн одоо хөл 6 мөрний хөшөө. Ингээд босох гэж байна. Тэгэл зингэлдэх мөнгөлдөх. Ер нь жоохон асуудал юм би. Тэгээ хүмүүс их хэвтэгтэй сайхан оролцож байна. Тэгээ манай сэргэлэнчүүд одоо үгүй одоо баяр үнэ голдоо ганган гэж хурд сайтай. Тэгээ одоо 93-ны бүхэл одоо юу байд юм да тийм ээ. Тэгээ одоо манай их үеачуд байж байна. Одоо манай ононгоос хэмдэхгүй тийм ээ. Тэгээ бөхчүүдээс эхлээл тав хүн мэдэх шүү дээ. Одоо ингээд дархаа аврагч. Манай сүхтээ аврагч одоо дархаа аврагч. Энэ бүхийн спортын тал дээр бол бас Төв аймаг нийтдээ 14 төрөөтэй 2 дархаа аврагтай ийм амжилтаар одоо Монгол улсынхаа бүхийн манлай аймаг болж үүнийгээ баталж байгаад бас баяртай байна. За тэгээд Монгол бүхийнхээ төлөө Монгол бүхийнхээ хөрсийн төлөө хийх болно. Та бүхэндээ баярлалаа. Нэг нэгнийхээ заамыг урчдаггүй, нэг тонгорох гаргаад эсгчээгүй. Ийм л одоо энэ манай ус нутгийнхан бол ийм сайхан үлгэр жишээ дүнгүр өвгдүүд байлоо. Тэгээд одоо тэнцсэн үрдэн дөвөө, бордын дөвөө, за сүүлийн үе манай усын үеэс чинь пунцог, жамц гээд одоо өр хөөхт нь ингээд л одоо мөн тэр хэсгийнхэн үйл ажиллагаа мал аж ахуйн үйлдвэр өрнүүлээд явж байгаа да. Намайг яах вэ? Тэгээд гинтийн тооллогоор адуу тооллоо. Намар хавар хоёр чойжсон бохор тооллоо. Тэгээд улсын адуу дутаад байсан. Тэгээд сүүлдээ хамттай байна гэдэг. Тэгээ ханан бас тийм л өчтэй. Тоо. Засаг төрийн өгсөн нэрээ гэж байна. Зомод хотын төвд төрсөн сэргэлэн сумын харьяат үндсэн захирал сэргэлэн сум. Хүн ерөнхийдөө бол манайх баг наснаас эхлээл сэргэлэн сум тойроод ингээд амжицгааж байсан.
Одоо Ламын аваад гэдэг газар төрсэн. Одоо тэр Ламын аваад маань Сэргэлэн сумын нутагт реализдаг. Ингээ Сэргэлэн сумын иргэн хүн багамаа. Сумын төвийг хөгжүүлэхэд бол одоо энэ дээр хүн амыг нэгдүгээрт хүн амын төвлөрлийг бий болгож аль болох хүн амаа өсгөж юу манай сум маань хөгжин дээр нь одоо ажлын байрыг нэмэгдүүлэх үйлчилгээ тэр чиглэлээр болсон гарч зорилт тавин ажиллаж байна. Сэргэлэн сумын маань баруун хойхонтой нэг 10 км-ийн сааталт олон улсын эсэх хөнгөцний буудал баригдаж байна. Мөн зүүн хойхонтой их майдар зохицолбор баригдаж байна. Тэгээд эдгээрийг дагаад хүн амын төвлөрөл бий болох эргээ Сэргэлэн сумын ард иргэд утагтаан эрд суурших тэр чиглэлээр бол ирээдүг бол харж байна да. Ер нь бол одоо манай сургууль цэцэрлэг соёлын төв эмнэлэг маань бол ашиглалтанд орсон цагаас хойш тэр их засвар гэдэг юмыг бол ерөөсөө хийгдээгүй. Цэцэрлэг маань өөрсдийн хүч, нөөц бололцоогоо, дотоод нөөц бололцоогоо ашиглан жилд бол одоо бас засвар үйлчилгээгээ хийсээр бод маш сайхан боломжийн болсон. За манай цэцэрлэг 1964 онд Сэргэлэн сум Төв аймгийн төвд байж хат анх одоо 25 хүүхэдтэй 4 ажилтнтайгаар анх байгуулагдаж эхэлсэн. Тэгээд 1979 онд Сэргэлэн сум наашаа шилжиж ирснээр Цэдэнбал Платон бэлгийн энэ сайхан цэцэрлэгтэй болсноор өнөөдрийг хүртэл үйл ажиллагаагаа явуулж байна. Цэцэрлэгийн маань байсан тэр үед бол одоо 2 цэцэрлэгтэй байсан. Түүнээс хойш 1 цэцэрлэгтэй болоод үйл ажиллагаагаа сургуулийн өмнөх боловсролын үйл ажиллагааг сумын иргэд эцэг хүүхдүүдэд хүргэж ажиллаж байна. Өнөөдөр хамран сургалтыг сургуулийн өмнөх боловсролын одоо хамран сургалтаа 99.8% хүргэсэн амжилтаар за статистик шууд мэдээгээр одоо бид 160 хүүхдийг хамруулах ёстой. Үүнээс сургалтанд нийт 90 хүүхдийг за тэгээ зуны энэ үүдлийн гэр цэцэрлэг зуны цагт ажиллаулдаг. Хөлбөр сургалтын үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэн өвлийн цагт жилийн 4 улиралдаа бол одоо 15-аас 20 хүүхдийг хамруулан явуулын багшийг ажиллуулж байгаа. За манай цэцэрлэг хамт олон бол хэлэх үгтэй хийсэн ажилтай бүтээлч юм хамт олон байдаг. Бид одоо галч Тэмийн хүчинд өнөөдөр цэцэрлэгийнхаа энэ хичээлийн жилдлэхэд энэ 100 одоо гадна талын тал байгаа 850 м квадратыг өөрсдийн ажилчдынхаа хүчээр одоо шавардаж өнгөлж 50 жилийнхаа бэлтгэл ажлуудыг бол нэлээдгүй ихээр хийгээд байна. За мөн олон энэ өрөөнүүдийг одоо бүгдийг ашиглалтанд оруулсан. Намайг одоо 2009 онд ажилд аваад бол ганцхан бүлэг ажиллаж исэн. Одоор бол цэцэрлэгийн 90 хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэгийн маань бүх анги танхимууд бол одоо бид бүрэн ашиглаж явж байгаа. 2005 он 3 сард засгийн газраас нэг тогтоол гарсан гэдэг ирдэг. За догшмын бодоо гэдэг хүмүүс маань бол яхаа манай яг Сэргэлэн сумын оноогоо анхны ерөнхий сайд тий одоо манай самаас тэрнийг миний зэтгэлтэн олон мэднэ шүү дээ. Алтан гэрэл байна, тэгээд догшмын бодоо байна. Одоо сүүлийн үед л манай их хурлын гишүүн Батболт чинь яг энэ сургууль сурч байгаа их хурлын гишүүн болсон юм. Тавны 10 сард сургуулийн маань 70 жилийн ой болсон гэж яхад 3 сард нь засгийн газрын бичиг хийх юм аа. За танаа яг сумын оногийн анхны ерөнхий сайд Монгол улсын Догшмын бодоо гэдэг хүний нэрмж сургууль болгомоор юм шийдэлт. Тэгээд тэр үед нь жилш. Тэгээд багш
Юуны Батлан хамгаалахын төрийн нэгмийн дараа Баасхүү гэдэг генерал шүү дээ. Энэ ч нь одоо яг одмын үе юм байна шүү дээ. Хамаатан. Одоо сэргэлэнд энэ баян цагт багийн дараа болсон жилийнсэн дөрцрэн гэдэг сайн үг юм би. Тэр энэ төрөл одоо Баасхүү генерал яг тэр тагшин бодог яг одмынхнаас та. За ерөнхий боловсролын сургуулиудын сургалтын чанарыг, сургалтын бодлогыг шинжлэх шугамар саяхан болсон Төв аймгийн багш нарын баг хурал дээр яригдсан зүйл нь болохоор энэ сурлагаар хоцорж байгаа, сургалтын чанараар хоцорж байгаа. Энэ сургуулиуд дээр гэж бодлогын шугамар засаг дарга түүний тамгын газар одоо бодлогын шугамар хөгжүүлэх чиглэлээр ингэж бодлого баримтлаад одоо 3 сургууль байгаа юм. Та аймгийн нутаг дээр. Тэгээд тэрийг одоо сургалтын чанарын сайжруулах, багш нарын ур чадварыг сайжруулах энэ тал дээр анхаарч одоо Төв аймгийн одоо сэргэлэн сумныг бол одоо сургалтын чанарыг хөгжүүлэх дээр анхаарч байгаа. Нэг зүйл нь болохоор энэ одоо үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Энийн нэг нь болохоор би саяхан одоо энэ Төв аймгийн сэргэлэн сумын дунд сургууль дээр томилогдөө ирсэн байнамаа. Тэгээ ингээд энэ сургууль дээр томилог багш нарын ур чадварыг сайжруулах. За мөн одоо анги камнид за ном сурах хүчин дээр анхаарах зүйлүүдээр анхаарч төлөвлөгөөний дагуу ингэж одоо ажлыг хэрэгжүүлж явуулж ирж байгаа. Манай сургуулийн онцлог гэхээр төв байдаг. Гэвч бид нар бол өөрсдийнхөө нөөц боломж олцоог ашиглаад сурагчдынхаа тоог нэмэгдүүлэх зорилттой ажиллаж байгаагаа уялдуулаад сургуулийнхаа онцлогт тохирсон сургалтын хөтөлбөр төлөвлөгөөгөөр явж байгаа. Сэтгэл хангалууны хувьд бол сэтгэл маш хангалуун байдаг. Яагаад гэхээр хөдөө орон нутаг гэдэг маань бид нар хөдөө орон нутгийн хүүхдүүд хөдөө орон нутагт өс төрсөн болохоор хөдөө орон нутагт ажиллаж амьдрах бол хамгийн гоё байсан. Яагаад гэхээр цэвэр агаарт эрүүл орчинд хөдөө орон нутгийн хүүхдтэй хамтарч ажиллах тэр зүйлүүд нь бол маш гоё таалагдж байсан. Манай сургууль 1990 оноос хойш 91 92 он тэгээ 97 он хүртэл улсын хэмжээнд дэшүүрийн 5 удаагийн авраг баг 2-3 дуурайнд бол нэлээд олон удаа орж ирсэн. Энэ 90 онд бол одоо медаль зөвхөн улсын хэмжээнд өгдөг байх үед бол миний одоо төрүүлсэн тамирчдаас улсаас 700 гаруй медаль авсан гэдгийг. За энэ үгээрээ бол одоо алдар цол одоо биеийн тамирын тэргүүн боловсролын тэргүүн алтан гац гэдэг нэлээд шагналуудыг ингэж авч ийсэн. Бид нар тэгээд Төв аймагт очихыг бас өөрчлөлт очиж байна. Тийм учраас тэр хооронд нөгөө хүүхдүүдийн маань бэлтгэл бас алдагддаг. Тэгээд нэг багшаас нэг бол очих ийм одоо бид нар бол тэр яг тэгэхээр Төв аймаг цааш нь бид нар аймагтаа гаргаж өгч байгаа. Аймаг цаашаа улстай гарав. Тэгээд сүүлийн хэдэн жил бол бид бие дааж бид нар улсад ордог болсон шүү дээ. Ерөнхийдөө тэр улсад 5 жил дараагаа орно гэдэг маань бас л бие дааж бид нар оролцож энэ спортыг хөгжүүлэх нь бид одоо багшуудтай зэвсэж ажиллаж гэсэн байна. Одоо тишүүр бол айгу гоё шүү дээ. Сакс методыг одоо бариад гоё одоо хүнд хүч чадал одоо төсвөр төвчээрийг өгнө. Одоо тийм нэг өвөл гараад одоо бэлтгэл хийхэд айгүй гоё тийм яг одоо юу нэрсэндээ айгүй гоё идэг. За сургуульд чинь ч одоо яг бас л одоо миний багангийн багш ташним гэдэг авдруугийн юм байгаа. Одоо ч баримтын спортын шүүхс мөхчигээд явдаг их залуутай. Тэр хүний ангид байсан тэр хүн чинь спортоор оролдуулна, цанаа аргуулгуулна, сургуулийн концертыг найруулна тэр хүн. Тэгэл жигтих олон юмд авиас бэлгийн юм задлж өгсөн хүн дээ. Сургуулийн концертанд чинь Улаанбаатар бэнтэлтэй шинэ жилээр чинь анчин гэдэг шүлэг уншин хоор дундуулна. Спортын мастер, санааны мастер зөндөө хэтэр чинь 2 Улаанбаатартай хүн яасан хурц дэлтийн 2 тал зогс.
Тэгээ цоор дуулж илээ. Дараа нөгөө мө хэдэн килогон гэдэг дуулж тэр үеийн од болж лээ. Манай сум 5 багтай. 5 багийн одоо 2 дахьд явдаг. Хөдөө аж ахуй, мал аж ахуйн бэлчээр аж ахуй нутагтай. Одоо 2 дахь малаараа одоо 2 нутаг дэвсгэрээр юм орж явдаг. Томоохон багийн нэг. Багийн одоо энэ хугацаанд бол ерөнхийдөө манай баг бол нэг 11 мянга. Яг нэг 6 мянгат малчин төрлөө. Монголын мянгат малчны ангатгаар зөвлөгөөнд Сэргэлэн сумаас 2 хүн, 3 хүн төлөөлөгчөөр явсан байдаг. Түүний 2 нь бол одоо манай багийн малчин явсан байдаг юм аа. Энэ одоо 2 дугаар багаас хэмтэхгүй явсан байдаг. Манай багаас болохоор энэ Зин Мэдэр гэж одоо тэмээчин мянгат малчин хүн байсан. Одоо бурхан тэр байдгийг. 3 дахь төлөөлсөн одоо гончиг дэр зүүн зүүнтэй байгаа. Энэ 3 хүн манай Сэргэлэн сумаас Монгол улсын мянгатын ангатгаар зөвлөгөөнд сумын төлөөлж орсон байдаг. Ер нь манай гол хүн амын зөвсөж байгаа. Зохиомлоорч нэмэгдэж гаднаас улсууд их нүүдшилжиж ирж байна. Багийн үйл ажиллагаа бол боломжийн байгаа л гэж бодож байгаа. Багийн дарга болсноос хойш багийнхаа төв авцсан хог ихтэй байсан хог элбэ чамжаад хогоо түрээд доктор суулгаа чулуугаар тэгээд хог байсан газараа дартумны оролцоогоор багийн төвшнээр бариулаад тэгэл байж энэ жил 50 хүүхдээ ордоо цэцэрлэг бариулж. Лонгос ажил нэхлэх болов гэсэн байна. 12200 гаруй толгой адуутай. Ерөнхийдөө өдөө нэг 67 өрх байдаг. Энд тентх юм бас хот орчмын 50 адуу нэлээд байдаг. Уяачдын 50 адуу байдаг. Энэ жил манайхан түүхэнд 23600 толгой мал тоолуулж ер нь миний мэдэх сүүлийн жилүүдэд гаргасан хамгийн дээд амжилт юм болоо да. Цаг сайхан байна. Сайхан орлоо, төл сайн авлаа. Одоо энэ жил ойролцоогоор энэ үйл нэг 30 орчим мянган толгой мал тоолуулах болов гэж бодож байна. Сүүлийн үед харьцангуй шилжиж ирэх талдаа байна. Нэг хэсэг бас цөөрсөн. Манайхан ч сүүлийн үед одоо дайлангуй манай багийн нутагт бол томоохон улсын чанартай бүтээн байгуулалтууд нэлээд явагдаж байна. Одоо хөшгөө өндөө Сонгоцны буудал, энэ хойд Майдер Сити хот төлөвлөлт. За тэгээ урагшаага цементний үйлдвэр ингээд энэ салхин цахилгаан станц гол том бүтээн байгуулалтууд манай багийн нутагт явагдаж байгаа учраас энийг дагаад юм уу бас нэг шилж төлөвлөгөө эрс нэмэгдэж байна. Нэг хэсэг чинь нэг манайх би 2001 онд ажил авахд нэг 8000 орчим толгой малтай. За нэг 80 гаруй өрхтэй байсан. Тэгээ сүүлийн үед ерөнхийдөө 120-30-аас ер буухгүй байгаа. 100 зарим жил нэг 130-аад өрх болчоод ингээд байгаа. Тэгээ хилж хөдөлгөөн бол харьцангуй өсөж байгаа. Хүн ам төрөлт их нэмэгдэж байгаа. Нэг сум нэг бүтээгдэхүүнс үзэсгэлэнтэй худалдаа одонд нутгийн өгөөжсөн нэртэйгээр за манай Сэргэлэн сум бол 12 нэр төрлийн бүтээгдэхүүнээр оролцож байна. 27 сум бүгдээрээ зэрэг нэг өдөр ингэж 2 өдөр болж байгаа учраас талбай бол харьцангуй бага. Нэг сумд 2 метр талбай оногдож байгаа учраас зарим нэг борлуулалт хийж байгаа улсуудаа гадуур энэ төр зарим нь гаргацсан. Одоо энд бол үрд мандах малчны бүлэг 70 шарт нарийн бов тэгээд бүслүүр хуваар хөдөлмөр эрхлэлтэй цэцэгмаа гэсэн улсууд энэ төр бүслүүрээ ингэж зарж борлуулад байна. Гадуур бол бас талбай дэгүүр төмнөөс эсхийн үйлдвэр бас эсхийтэйгээ дохомтойгоо бас эсхийн бүтээгдэхүүнтэйгээ ирсэн байгаа. За мөн махан бүтээгдэхүүний хувьд бол манай сумын хэмжээгээр одоогийн байдлаар бол нэг адуу 20 хон борлуулсан юм мэдээ байна. Тэгээ ер нь бол иймэрхүү байдалтай ингээд борлуулалтаа хийгээл явж байна да. Малчтын хувьас яг энэ өөрсдийнхөө бүтээгдэхүүнийг оруулж байна уу? Эсвэл сумын одоо тийм юунаас оролцож байна уу? Одоо нэг тийм
одоо хоршоол моршоо тийм аягаар оролцож байгаа. Энэ янз бүр оролцож байгаа. Хуваараа оролцож байгаа улсууд байгаа. За мөн малчны бүлгүүдээс оролцож байгаа хүмүүс байна. Хоршоодоос бас оролцож байгаа улсууд байгаа. Тэгээд өөрсдийнхөө шугамар л энэ дээр жилимж оролцож байгаа. Одоо юу гэдгийг малчтын хувьас энэ ч оролцоод ямар нэгэн бүтээгдэхүүн шалгарлаач гэдэг юм уу тэгсэн тохиолдолд яах вэ? Энд оролцсноор ямар үр дагавартай юм бэ? Энд оролцсноор нэгдүгээрт бол өөрсдийнхөө хийж борлуулж байгаа бүтээгдэхүүнээ сурталчлах юутай. Хоёрдугаарт болохоор өөрсдийнх нь бас бараагаа борлуулад ашиг орлого олох боломжтой. Гуравдугаарт бас энэ шилдэг бүтээгдэхүүн номинаас шалгаруулалт явагддаг. Энэ номинацид бас шалгарах бүтээгдэхүүнүүд ирсэн тохиолдолд шалгарсан тохиолдолд аймгийн хэмжээнд одоо бас шилдэг брэнд бүтээгдэхүүнээ шалгаруулах боломжтой юм ашигтай. Одоо аймгаас ажлын хэсэг гараад номинац шалгаруулах ажлын хэсэг хурлаа хийж байгаа энэ аймгийн хойно. Тэгээд ямар номинацаар ямар бүтээгдэхүүнийг яаж шалгаруулах вэ, хэдэн нэр төрлөөр шалгаруулах вэ гэдэг тал дээр хуралдж байгаа одоо ингээд удахгүй хурцлыг шалгаруулалтаа хийх гэж байж байна. Манай Сэргэлийн сумаас одоо тэр энэ бүслүүр байна. Бүслүүр бол олон жил 10 жил одоо энэ үзэл бодлоонд оролцож байгаа. Энэ цаад хийж байгаа хүмүүс маань цэцэгмаа гэдэг энэ төрөгийн иргэн маань бас олон жил хийж байгаа. 2-3 удаа брэнд бүтээгдэхүүнээр шалгарсан. Мөн энэ далайн хэрт нарийн боб байна. Бас брэнд бүтээгдэхүүнээр шалгарч ирсэн. Төмөн нас эсгийн үйлдвэрийн гадаа талбай дээр эсгийн дохон гэрийн хаалганы дулаалга зэргийн зүйлтэй ирсэн байгаа. Энэ бас шалгарч ирсэн брэнд бүтээгдэхүүнүүд бас олон байна. Би энэ Мянган сарлтын сангийн хотарчмын бэлчээр төсөлд хамрагдсан юм аа. Тий. 3 өрх одоо нэг бүлэг болоод оролцож байгаа тийм. Тэгээ би болохоор одоо ер нь үхэр голлож малдаг одоо үхрийн аж ахуй эрхэлж байгаа ер нь тий. Алсан фермер болох тийм зорилттой ажиллаж байна да тий. Яг дэл биш миний энэ бол тийм бэлэн тийм уурсан дэл юу вэ хялгас байдгийг. Хямд төсөв нэг юу хийхэд ам. Тэгээд одоо гар дээрэлээр өрөндөөд тэгээд олныг одоо тэгж хийж байгаа. Тэгээд одоо зах дээр аваад мөнддөг. Монголын мал эмнэлэг улсын мал эмнэлэг байсан учраас төлөвлөгөөтэй мал сүргийг эрүүлжүүлж байсан. Зөвхөн Сэргэлийн сум гэхгүй. Ахны ээлжинд бол зүгээр паразит өвчин хамуу энэ төгөөмөл гардаг халдвар төвчнүүд гоц халдвар төвчнүүдийг устгах зорилгоор 60 доныг хүртэл явсан. Улирлын чанартай ажилчдын бидний ажил 3 сараас хойш тэгэл ер нь явна да. 3 сараас хойш урьдчилан сэргийлэх тарилгат гарапагт ажлууд хийгдэж эхэлдэг. Тэгээд ер нь бол мал бүхий малчид буюу мал бүхий иргэд маань одоо яг биднийг одоо яг тухайн үед гарапагт хугацаанд ажил үргээ гүйцэтгэж явж байгаа үед бол малаа маш идэвхтэй тухайн үед л ер нь цаг тухайд нь л малаа хамруулж тариулж явах хэрэгтэй байхгүй юу уг нь. Боловсон хүчний төлөвлөлт тухайд хүмүүс өөрсдийнхөө баригч багамж тухайн маань гэдэг төрхийн эмнэлгийн үйл ажиллагаа маань засвар хэвцүү учраас одоо хүн төрүүлэх болцоотой болж байна. Тэгээд эмнэлгийн засвар хэвцээ одоо 10 мөртөө манай эмнэлгийн маань тэгэхээр 10 орн дээр бүх үйлчлүүлэгтэй авах боломжтой. Яг нь мэдрэс хэлстэй маань мэрэгчлээ шалтгаалах эмнэлтэн байнга хүн байдаг хүмүүсүүд бол багийн эмчнэр гэж багийн эмчнэр байнга ирж тойрон тухайн үнийг үзлээ. Тэгээ шаардлагатай юм бол нааша төрөөгөө мэдэрч эмчээс зөвлөгөө авах тийм хүн багийн эмч гэдэг хүн эмчтэйгээ уулзаатай байгууллагатай холбоотой байж ард хэрэгцээтэй юм гэж үйлчлэх үзүүлж ийм одоо сайн тохиолдол болцоо. Ер нь бол Төв аймаг 27 сумтай 27 сумын төсвийг Төв аймгийн төсвийг 2хан сум бүрдүүлж 50% нь бүрдүүлж байгаа. Энд нь 38% заамар бүрдүүлж 12% Сэргэлийн сум бүрдүүлдэг. Манайх нэг нийтдээ 12 ашиглалтын лицензтэй уурхайтай. Эндээс олж байгаа орлого тэрүүгээр аймгийн төсвийн 12% нь бүрдүүлж байсан. Мөн энэ сая шинэ хууль төсвийн тухай шинэ хууль гарахаас өмнө бол усны орлого гэдэг юм суманд ордог байсан. Тэрүүгээрээ бид бас нэлээд юм хийж бүтээн байгуулдаг байсан хүмүүс шинэ төсвийн тухай хууль гарснаар усны орлого маань одоо
Төв аймаг руу татан төвлөрүүлдэг болчихсон юм. Тэгээд мөн ялгаагүй бус цумд ижил татаас авч амьдэрдэгсэн болол өөрчлөл байж байна да. Хувьд бол онсон нутаг хоёртай юм шиг Сэргэлэн сумынхаа онгоо гэдэг бараг өөрийгөө хилдэхээр болох хэмжээнд одоо ажиллаж байна. Энэ нутгийн албан энэ одоо нутгийн газар ширүүн дээр үйл ажиллагаа явуулж ийж одоо Монгол орныхоо хэмжээнд ч бас тодорхой одоо мөнгө санхүүгийн их усыг бий болгож байна. Энийг юугаар би өөрийгөө Төв аймгийн Сэргэлэн сумын хүн гэж бараг бодож явдаг юм дээ. Энэ 17 жилийн хугацаанд энэ нутаг дээрч суурьшиж энэ сайхан газар ширүүн дээр одоо үйл ажиллагаа явуулж байгааг бол орон нутагтаа бол маш их ойр дотны ажиллахыг боддог. Үе үеийн засаг дарганаар үе үеийн одоо удирдлагуудтай хамтарч Сэргэлэн сумын хэмжээнд бол багийн төв барьж өглөө өөрөөр зоднууд цаг зуурын хүнд бэрхшээл тохиолдсон зодны үед бол яг өөрийн дэрэг техникээр 30 гаруй тонн дижил яг өөрхөл хүнд нь өргөж ирсэн. Мөн ээж хайрхан гэдэг одоо Монгол улсын нэг том сайхан шүт юм байна. Энүүний одоо 108 зургнаас 200 зургийн бүтээмээр төлөвлөө. Сургуультай бол ШИП мөнгө санхүү засаг мөн энэ үйл ажиллагаа явуулж байгаа багийнхаа малчид хөдөлмөрчтэй бас хүртэл зүү мах мөн зарим цаг зуурын хүндрэл бэрхшээлтэй үе янз бүрийн гачигдaltaй үе өнтерд хүүхэд залуучууд энэ одоо сургууль соёлын тийм нөхцөл бас тусдал дэмжиж байна. 2011 онд анх холбооны Германы улсын Хес групптэй гэрээнд гар үсг зурагдсанаар үйл ажиллагаа бол үндсэндээ 2012 оноос үйл ажиллагаа байдлын ажил сум шат хийсэн байгаа. Тэгээд өнөөдрийн төвшөнд бол одоо хийсэн байдлын үйл ажиллагаа маань ирээд өгдөө. За бид үйл ажиллагаа Улсад төлөх нийт одоо төсөв төлдөг $7.5 тэрбумын орлого оруулснараа улсад одоо дэргэж байна. Санхүүжилтийг ажлын байр дээр хүмүүсээ болсон хүчтэй авч ажиллах төлөвлөж байгаа. Бас тодорхой хэмжээний хүмүүс бас ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар бид манай төсөлтөд 163 хүний орон тооны төсөлтэй. Манай компани Сэргэлэн сумын 4-р зөвлөг, 7-р зөвлөг хуучин Орос цэргийн анги гэдэг газар манай үйлдвэр баригдаж байгаа. Тэгээд одоо Сэргэлэн сумынхаа түүхт 90 жилийн ойгоор баяр наадамд нь зориулаад мөн Сэргэлэн сумынхаа хөгжил зориулаад манай компани зүгээс 100 сая төгрөгийн ханд өөрөөр төлөвлөж байгаа. 然后呢，我就是先在一个叫吉宁水泥厂做技术员，然后在乌兰水。манай улаан цементийн үйлдвэрүүд Монгол улсад бол анх 2000 оноос хойш бүтээгдэхүүнээ нийлүүлдэг байсан. 2000 оноос хойш бол Монгол улсад бид нэр байнгын зах зээл дээр нийлүүлж одоо ерөнхийдөө бол 2007-8 он хүртлээр бол цементийн бүтээгдэхүүнээ бол байнгаар хангадаг байлаа. Төмөр замын төсөл, замын төсөл, гүүрний ажил, мөн ч энэ шинээр баригдаж байгаа энэ онгоцны буудлын энэ юу дээр бүх хамгийн сайн шилдэг бүтээгдэхүүнээр зах зээл дээр нийлүүлэх болно. Ирээд оноос хойш болоогүй зам боллоо. Бороо гэдэг юм орхоо байсан. Энэ авар борооч орлоо, засч орлоо. Ногоо цагаат сайхан ургалаа.
сүүлийн 10 хэдэн жил үзэгдээгүй марцсан ногоонууд дахиж ургаж нохоо цэцэг. Эдүүгээ үснэг эдэн ялгамал ургадаг байсан. Энэ жил болоод бүх төрлийн өвсөл ургаж байна. Болох бид бүгдийн та бүгдийн түүх төрлөх нутгийн түүх 90 жилийн тохиох гэж байна. Энэ түүх 90 жилийн яваад та бүгд минь өргөн дэлгэр сайхан оролцож, сайхан баярлцгааж, сайхан надаарай. Бүхэнд ячрал эрүүлэн сайхан бүхнийг өсөн өрөөё л гэж хэлье. Төрлөх одоо сумын маань 90 жил болж байгаа. Тэгээд сумынхаа наадамд очиж сайхан наадам гэж бодож байгаа. Тэгээд сумын наадам сайхан шүү дээ. Мал бид чинь сумын наадам гэж тэр болгон одоо манай сум чинь сумын наадам гэж хийдэг. Ингээд 10 жил болоод нэг удаа хийдэг. Тэгээд хамгийн сайхан наадам сумын наадам гэдэг юм байна. Би ер нь тэр сумын наадам тэр болгон оролцож чаддгүй ингээд энэ хатар нэмтэй ойрхон байдаг учраас ерөнхийдөө бол дээх нь бол манай сум энэ төр л одоо энэ улсын наадамд манай сум алтан болог тэгээд төвөргийн нэг ойрхон хэдэн сум оролцохгүй гэж улсын наадам гэж болохгүй шүү дээ. Ийм юм чинь тэгээд сумынхаа юутай одоо ийм жилээр өдрөө сайхан наадам гэж бодож байна. Тэгээд нормал тэгээд өдрөө сайхан доо 90 жилээр одоо өдрөө сайхан наадаа гэж хэлье. Тэгээд цаашид ажиллаад тэгээд амьдрал хүмүүст их сайхан байх хэрэгтэй. Эцэг дээдээс өвлүүлж ирсэн их нутгаа энэ байгаль дэлхийг сайн хайрлаж яваарай. За хүн болгоно уу яг хөөхтэй ерөөсөө бүтээж хөдөлмөрчд. За тэгээ элбэг баян оюун ухаантай, эрүүл чирэг үе алдартай ийм л байж одоо амжилт нь хүрцгээ шүү гэж л одоо зах байдаг. За багийнхаар одоо сумынхаа 90 жилд одоо Ахтмард нь хурдан ажил үйлсэн нэг өөдрөг амжилт төлөөр дүүрэн байх тойж ирээ. За өсөд төрсөн дотог ард түмэнд баярын мэдлэгээ дэвшүүлээ. За манчрын шавнар, за бамбар эрдэнэ хийд, авга ээж, за тэгээ богд дүнжин гарвын одоо ингэрийн, овооны ингэрийн энэ улсууд дэн хотод сайхан наадах нэ. Та бүхэндээ баярын мэдлэгээ дэвшүүлээ. Сайхан наадах. Улсгалын 93 жилийн төв аймаг байгуулагдсны 91 жилийн халахын өндөр гэгээний 380 жил халахын 2 дугаар үндэсний баяр наадмаар төв аймгийн түүх 90 жилийн болж байгаа онцлогтой дээр энэ үндэсний их баяр төрийн наадмын баярын мэндийг галтай зөвхтэй төв аймгийн иргэд түмэн олонныхаа төлөө иргэдийн хурал засаг даргын тамийн газрын нэрнээс сайхан баярлалаа, сайхан надаарай.
За манай тэгвэл асар баян тансагнаа. Тэнсэн үйлэн оршдог. Агаа дээдсийн үлдээсэн асар баян тансагнаа. Авдрахангаа уулынхаа тухай ийм нэгэн дуу хийж ард түмэндээ өргөн барьж байна. Аннын тасархан дээдсийн шүнших талтан мотогмэн дэвэрт гэрэмэн тамаган буурта дэндүү тансаг минни мотогмэн холдын холбос зэнхэртэн харагдах ханнан хатан түмний сэтгэлд мөнхөд орсон багтал бишэрлийн голловота холдын хотоос цэнхэртэн хараг Bilçerin mongun içi şuttan inirdi Harhın ola Holdin hodlos Tinkirtin haragda Harmogin negen Tumbir tergu Hattoltu min devede haragsa Hasgui sakhan avdar khanga Oğlame Tin haragda Harmogin negen Tumbir tergu Hasgui sakhan avdar khanga oğlana Harham bogdin oragor hanga da bogin orumdatan harto
Жоханда миний цуг модны хавар эрдги маа Туммэнэ чарга харсан То сайхан муттагэн бидний цагэрдги маа хүммэндэ сайхан муттагэн бидний Айны шуудын зэдэлээ ангир гангаар гонгалдаад айдууд ходод нүнэ гэкдэми Авторсанга талдан зуун модны наммар ирдги маа Туммэндэ чарга харсан То сайхан муттагэн бидний арсан нарсны цэцгэн дэлгэрээ хүргээд хатаад ирэхээр цэцэгүний ориг дорн дүүл цаг ирдги маа Туммэнэ бидний